За татварын хуулийн шинэ хуулийг хэрэгжүүлэх хүрээнд татварын албаны зүгээс биднээс бас шинчилэл хийхийг шаардсан байгаа. Тэгээ татварын албаны хувьд бол бид нар дотоод үйл ажиллагаанда бүрэн шинчилэл хийлээ. Гадаад үйл ажиллагаанда бас бүрэн шинчилэл хийлээ гэдгийг бас та бүхэнд товч бас мэдээлэл өгье гэж бодож байна. Дотоод талын шинчилэл нь бол бид нар энэ татвар төлөгчдийн ялгаатай энэ сегментэд хуваасан энэ сегмент бүр тохирсон ийм бүтцийн хүрээнд энэ хуулийг хэрэгжүүлэх хүрээнд дотоод талдаа бид нар шинчилэл хийсэн. За гадаад талдаа буюу гадаад үйл ажиллагаа гэдэг бол татвар төлөгчтэй харилцах харилцаа байгаа. Тэгэхээр татвар төлөгчтэй бид нар харилцдаг үндсэн дөрвөн үндсэн процесс ажиллагаа байгаа. Нийтдээ үндсэндээ нэг 92 үндсэн чиг үүргийн ажил байдаг. Энийг багцлаад аваад үзэх юм бол нэг дөрвөн үндсэн чиг үүрэг бид нар бас хувааж болохоор байгаа. За энэ дээр бол жишээл бүртгэлийн үйл ажиллагаа байна, тайлгнлын үйл ажиллагаа байна, төлөлтийн үйл ажиллагаа байна, эрсдэл хин шалгалтын үйл ажиллагаа гэсэн ийм үндсэн дөрвөн ийм үндсэн одоо процесс ажиллагаанд бид нар хувааж авч үзэж болно. Тэгэхээр өнөөдөр татварын алба бол энэ гадаад талын үйл ажиллагааг бүрэн 100% цахимжуулсан байгаа. Татвар төлөгч энэ нь юу гэсэн үг вэхээр зэрэг татвар төлөгч татварын албан дээр биеэр ирэхгүйгээр цахимаар бүх үйлчлэгээ мэдээлэл авах бүрэн боломжийг бид нар нээсэн гэсэн үг. Дотоод талдаа бид нар бас үйл ажиллагаагаа бүрэн цахимжуулсан байгаа. Энийн цаан хэн хэдэг байцаагч ямар татвар төлөгчтэй харилцаад ямар зөвлөгөө өгөөд ямар арга зүйгээр хангаж ажилласан бэ гэдг нь бол манай татварын албаны бас бүртгэл дээр бүрэн бүх юм одоо цахимжсан гадагшаага болон дотоод үйл ажиллагаа 100% цахимдсан гэдгийг бол та бүхэнд бас хэлхийг хүсэж байна. Энэ бол манай татварын 2019 оны шинэ хуулийн хэрэгжилтийн эргээд 3 жил 4 жил хэрэгжүүлээд эргээ харахад бол үйл ажиллагаагаа бүрэн цахимжуулж чадсан хялбар системийг бий болгож чадсан. Энэ нь бол бас манай хуулийн гол одоо хэрэгжилтийн одоо гарч байгаа гол алдаа гэж ингэж хэлж болохоор байгаа гэдгийг та бүхэн танилцуулъя.